Хинтэй аймгийн Бендер суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 6.4 тэрбум төгрөгийн өртгөөр баригдсан онон голын 209 метр урт төмөр бетон гүр гэрээний хугацаанаас өмнө ашиглалтанд орлоо. Хинтэй аймгийн Бендер сумын иргэдийн 20 гаруй жил хүсүүлсэн онон голын 209 метр урт төмөр бетон гүрийн барилгын ажил хугацаанаас өмнө дуусч ашиглалтад орлоо. Уг гүр ашиглалтад орсоор манай улсын 446 дахь төмөр бетон гүр болж байна. 446 дахь төмөр бетон гүр нэгдснээр Монгол улсын төмөр бетон гүрийн урт 25,180 болж, 80 метр болж, 100-200-аас дээш урт метртэй гүрийг нэгжээдхэн сарын дотор барьдаг хамт олон ч ус байна. Энэ сайхан улсуудын оролцоотойгоор энэ гүрийн ажил өнөөдөр ард түмэндээ үйлчлэхэд бэлэн боллоо. Бид нар бол энд улсын төсөв хөрөнгө оруулаад энд бол санаа зовхоо байсан. Яагаад гэвэл энэ худалдаа ажиллагаанаас сүүлээ гүйцэтгэл сонгож шалгаруулаад энэ ажлыг одоо бодит ажил болох энэ бүх шатанд нь одоо хяналтыг сайн тавьж ажиллаж байгаа. Залуу дарга одоо итэр баттай баяр хүргэе гэж би ингэж бодож байна. Анангалын гүрийн инженерийн зураг төслийг MCPCGR компани гаргаж барилгын ажлын гүйцэтгэгчээр Гангүр компани шалгарч энэ оны 8-р сарын 30-нд хүлээлгэн өгөхөөр гэрээ байгуулж байсан ч энэхүү хугацаанаас өмнө барилгын ажлыг дуусгачээ. Дус гүрийн ашиглалтын хугацааг их засвар ортол 20 жил урт хугацаанд 100 жил ашиглах боломжтой гэж барилгын гүйцэтгэгч компани ерөнхий инженер онцлоо. 1.5 метрийн диаметртэй өрөмтмөс ууртай 1 толгуур дор 4 өрөмтмөс ууртай цул толгуурдаа 25 метрийн урт хүчтэй дэмжигийн таннуурудаа явах нь 6.5 метрийн өргөнтэй. За хоёр талдаа баруун талдаа 200 метр, зүүн талдаа 400 метр бетон замтай. За нийт одоо баруун талдаа 160 метр эргийн бэхлэгтэй, зүүн талдаа 420 метр эргийн бэхлэгтэй ийм гүр байна. Гүрийн барилгын ажлын хяналтын зөвлөхөөр зам тээврийн хөгжлийн яамны харьяа зам тээврийн хөгжлийн төв ажиллажээ. Энэ бол Монгол улсын зүүн бүсийг одоо хэвтэ босоо тэнгэрлэгийн замыг олсон ажил жуулчлалын ач холбогдолтой маш чухал объект. Өнөөдөр улсын ашиглалтанд 100% саналдаар ингээд хүлээлгэж өгч байна. Хинтэй аймгийн Бендерсэн 4000 гаруй хүн амтай зуны улиралд тус суманд дотоод гадаадын жуулчд ихээр ирдэг. Гэвч онон голыг гатлах нь нутгийн иргэд төдийгүй жуулчдадж хүндрэл учруулсаар ирсэн. Голыг гатлахын тулд иргэд тээврийн хэрэгслэн нутгийн иргэдийн Урал болон УАЗ 66 зэрэг том автомашинд очиж эрсдэлтэй нөхцөлд орчдөг байсан юм. Бендер сумын 3 багийн иргэд бол одоо энэ гүн онон голынхаа зүүн одоо биеинд амьдэрдэг. За тэр хүмүүст одоо эрүүл мэндийн үйлчлэгээс ахуулаад тулгымцсан олон асуудлууд бол бас нэлээд хүндрэлтэй тулдаг байсан. Жаргалтханаас өмнө дэлгэрээс Бендер сумын одоо холбох автозамын одоо тарасын ажлыг бас ерөнхийд нь бол нэлээд одоо эхлүүлсэд бэлэн болгож байна. За ингэснээрээ бол одоо Бендер сум руу хатуу хүчлэлтэй автозам цаашаа энэ гүрээр дамжаад дадал сум руу бол одоо бас илүүлчлийн шинэ маршрут одоо гарч тохойд аюурд нь сайд гişүүн байх тоол шийд төрөл гаргаж өгсөн гэдэг Монгол улс иргэдийн сайд аюурдндээ бол маш Бендер сумын нийт харилцаг иргэдийн юмас бас баярлалаа гэдгийг хэлъя. Энэ маш хэмжээний одоо эдийн засгийн ач холбогдолтой энэ сүү цагаан дээр бол одоо сум аймаг улсын нийгэмлэх боломж нэг зүйлийг харж олон талын ач холбогдол харагдаж байгаа гэж тэгээд өдөржингөө явах заримдаа зогсдог, заримдаа гардаг ингэж боддог. Одоо бол уртаа цагтаа гараад юм маш гоё, маш мундаг үтэн байгуулт болж байна. За манай Бендер шүүдийн ялангуяа онон голын зүүн бийд байгаа хүмүүсийн хувьд бол маш их баяртай үйл болж байна. Энэхүү онон голын гүрийн барилгын ажил гэрээний хугацаанаас өмнө дуусч нутгийнхан шинэ гүрээр аюулгүй нөхцөлд зорчиж эхэллээ.